Америк нэгдсэн улсын Аризона мужи улсын Grand Canyon гэдэг агуу их их хавцал дээр ирсэн байна. Их хавцал бол доошгоо нэг хамгийн доотлын цэг бол 2 км 2000 метрийн доор байд юм байна. За, энэ хавцлын дундуур бол Колорадо гэдэг гол урсд юм байна. Гол бол хэдэн сая жил ингэж урсаад бас энэ их олон сая тонн элсийг бол одоо ингээд далаараа хөргөж өгсөн тийм онцлог түүхтэй, хэдэн сая жилийн өмнө бол хүн амьдарч байсан. Уугуул индианчууд амьдарч байсан тийм нутаг юм байна. Тэгээд ийм сайхан одоо газар хүрэлцэж ирээд Аризонагийн цөл дээр, за, тэгээд Grand Canyon гэдэг их хавцлын өмнөд хэсгээс нь та бүхэнд танилцуулж байна. Бас их гоё юм байна. Та бүхэн бас энд үржилж зочлоороо гэж урья. Энэ хавцал дээрээс оюутан залуучууд дүү нартай зориулж бас аз хямар хүсэн өрөөё. Тэгээд энэ хавцалд хүрж ирэхэд бол манай тэтгэлэгтэй сурыг сурыг цэг MN гэдэг платформ бол бас ингээд дэмжиж ажиллаж байгаа. Манай энэ платформд бол тэтгэлгийн талаарх бүх мэдээллүүд, мэргэжлээ сонгох, олон улсын бүх улс орнуудын тэтгэлүүдийн талаарх мэдээллүүд багтсан байгаа. Сурыг цэг MN-д зочлоороо.